хувийн мэдээллээ өөрчлөх, шинжлэх. За та бүхэн систем нэвтрүүлсэний дараа удирдлагын цэс гарч ирнэ. За энэ цэснээс та үндсэн хуудас хэсэг рүү орон. За энэ хэсгийн баруун дээд болон дээр байгаа энэ хэсэг рүү дааж орсноо та энэ хувийн мэдээллээ шинжлэх боломжтой. За нууц үгээ та ийш орж солих боломжтой. За системтэй холбоотой болон сургалтаа ямар нэгэн санал хүсэлт байх юм бол та ийшээ орж гарах боломжтой. За мөн хилээ та англи монгол хоёроо нь солихоор бол бас эндээс солих боломжтой. За тэгээ хувийн мэдээлэл зөвлөө шилж авснаар таны систем бүртгэлтэй мэдээлэл бол харагдаж байна. За эндээс хамгийн анхны шинжлэх боломжтой юу нь бол мэдээлэл нь бол таны зураг байгаа. За та өдний цэнхэр дуу үсэг харж байгаах. Эндээ дараа та энэ засах төвчтэй даран өөрийнхөө зургийг хуулж дээш нь оруулах боломжтой. За тэгээ энэ хоосон талбуудыг харж байгаах. Энэ талбуудад та бас өөрийнхөө мэдээллүүдийг оруулах боломжтой. За энэ мэдээлэлээс хамгийн чухал нь утасны дугаар байгаа. За энэ дээр бол одоо таны мэдээлэл бол одоо утасны дугаар байхгүй харагдана. За та энэ дээр өөрийнхөө утасны дугаарыг оруулна. За дээр нь та за одоо энэ чинь гэрийн хаяг байна бас өөрийнхөө Facebook хаягийг оруулах боломжтой. За таны энэ оруулсан мэдээллийг бол за гэрийн хаяг, за таны одоо регистрийн дугаар зэрэг хувийн мэдээллүүдийг бол зөвхөн сургуулийн үдшиглэг харах боломжтой. Гар утасны дугаар, таны гаргасан амжилт, төгссөн сургууль, зэрэг цол гэх мэтчлэн мэдээллүүдийг бол эцэг эх, сурагчид бас тантай хамт ажиллаж байгаа багш нар харах боломжтой. За энэ дээр тавынхоо Facebook хаягийг бас холбож өгөх боломжтой. За ингээд бол тавынхоо Facebook хуудсанд л шилжэн орж яг өөрийн энэ цэслөө орсноор энэ дээдлэлт нь URL гэж байдаг. Бас бид нар link гэж хэлдэг. Энийг та copy доод үнчээ paste-ийг copy paste хийгээд дээш нь оруулах боломжтой. За энэ бүх мэдээлэлдээ оруулж дууссан гэж үзэх юм бол та мэдээлгэнгүй мэдээлэлдээ даран өөрийнхөө хувийн мэдээллийг шинчилж баталгаажуулах боломжтой.